Бид өдөр тутамдаа идэх хоолтой гид сатлан яваа гэж боддог ч хоол хүнснээсээ хангалттай хэмжээний шимт тэжээл авч чаддгүй гэсэн судалгаа гарчээ. За хоол тэжээлийн үндэсний судалгаагаар амьдын эрдэсийн тутлын дархалт түгээмэл хэвээр за 2010 оны төвшнгөөс буурааг байна. За тэгвэл энэ судалгаанаас хамгийн их анхаарал татж байгаа нь 6-аас 11 насны хүүхдийн 22.2% нь илүүдэл чинтэй 6.4% нь таргалтай байгаа гэдэгч 6-аас 59 сартай хүүхдийн 27.7% нь төмөр дуталтай байгаа гэсэн судалгаа байна. Яг энэ сургуулийн насны хүүхдүүдэд 28.6% байна гэдэг маань одоо дөрвөн хүүхдүүдийн нэг нь одоо илүүдэлчин таргалтай буюу халдварт ус өвчнөөр өвдөх эрсдэлтэй байна гэж үздэг. А ингээд үзэхэд бол нийт одоо Монгол орны 6-аас 11 настай хүүхдүүдийн маань 98.2% нь бол одоо 7 хоногтой хамгийн багадаа нэг удаа эрүүл бус хүнсийг бол хэргэлдэгэ гэсэн одоо судалгааны үр дүн гарсан байна. За тэгвэл насанд хүрэхдийн дунд тэр дундаа 15-аас 49 насны эрэгтэйчүүдийн 40.4% нь дээ амин дэм дуталтай, 41.9% нь нөөц дутмаг гэсэн бол жирэмсэн эмэгтэйчүүдийн 29.6% нь төмөр дуталтай байгааг тогтоожээ. За эндээс харахад эрчүүдийн дунд шим тэжээлийн дутал хамгийн өндөр байгааг харуулж байна. За энэ нь халдварт ус өвчний эрсдлийг нэмэгдүүлдэг гэдгийг анхааруллаа. Эргүүл хооллолт энэ насанд хүрэхэд маань бол одоо зүү буюу цогцтой харьцаагаар хүнсний бүтээгдэхүүнийг жигд хэрэглэхгүй байгаа учраас голчлон одоо илчлэгээр баялаг одоо уурга илчлэгээр баялаг өгцсөөр баялаг мах үрдтрэйн бүтээгдэхүүнүүдийг монголчууд маань нэлээд төлхөө хэрглэж байгаа учраас илүүдэлчин таргалтын асуудал бол одоо өмнөх одоо 10 оны түвшин 13 оны судалгааны түвшингээс насан туршидын дундш төр хүүхдийн дундш төр одоо маш нэмэгдсэн 10 оны түвшингээс бол 3-4 дахин илүү нэмэгдсэн байгаа дүн гарсан. За энэ хүмүүс Монгол улсын нийт хүн амын дунд шим тэжээлийн дутал байгаа гэдэж таргалалт их байгаа шалтгаан нь монголчуудын хүнсний хэрэглээ цөөн нэр төрлийнх байдагтай холбоотой гэлээ. За тиймээс цөөн нэр төрөл дотроо хамгийн ихээр хэрэглэгддэг буудаан гурилыг баяжуулах замаар шим тэжээлийн дутлыг нөхөх нь хамгийн зөв арга зам гэж зөвлөжээ. Далд өсгөлөнд нэрвэгдсэн байна. Энэ нь хоол тэжээлийн гэхээсээ илүүтэй шим тэжээлийн далд өсгөлөнд нэрвэгдсэнийг судалгааны дүн харуулж байна. Өнөөдөр жирэмсэн эхчүүдийн маань 75% нь дээ амин дэмийн дутагдалтай. Хүүхдүүдийн маань 61% нь мөн дээ амин дэмийн дутагдалтай. Ингийн амьдралын жишээ авъя л да. Дээ амин дэм дутагдах нь нэра хүүхдийн тохиолдол зулаа битүүр зүгдгүү уддаг нь энэ дээ амин дэмийн дутагдал. Өнөөдөр амьсгалын замын болон сөрөгийн өвчл ихээхэн байгаа нь мөн дээ амин дэмийн дутагдалтай холбоотой. Бид нар зүгээр нэг урайл оодсон тавиад тийм мэдэх ёстой, ийм мэдэх хэрэгтэй, жимс жимсгэн хэрэглэх хэрэгтэй, ногоон хэрэглэх хэрэгтэй гэд зүгээр яриад өнгөрөөд ээж болохгүй л дээ. Энэ ч бас амьдралын төвшин янз бүр байгаа учраас энийг хэрэглэх бас тийм одоо нөхцөл бололцоо, эдийн засгийн хувьд нөхцөл бололцоо дутмаг байна тийм ээ. За үүнээс гадна бол яг хөөхлэр тэр хэрэглэж заншаагүй бас улсууд байна тийм ээ. Энийг хоол хүнсэндээ яаж хэрэглэх үү гэдэг. А ер нь бол хүнсийг баяжуулснараа тухайн хүнд нь зориулсан одоо юу гэдгийг нэмэлт байдлаар эм хэлбэрээр ч юм уу тийм ээ. Ингэж өгснөөс одоо урд нь бидний хийжсэн судалгаагаар бол нэг их харьцах 9 хэмжээний одоо юм одоо зардал нь хэмнэгддэг ийм талбай гэсэн. Үндэсний хэмжээний энэ судалгаагаар Монгол улсад хоол тэжээлээс хамааралт эмгэгийн дарамт өндөр байгааг тогтоосон тул нэгдсэн үндэсний байгууллагаас нийт хүн ам ялангуяа хүүхэд эмэгтэйчүүдийн хоногт хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүний нэг төрлийг нэмэгдүүлэх сүү цагаа эдэ жимс ногооны хэрэглээг дэмжих тав хүртэлх насны хүүхэд жирэмсэн эмэгтэйчүүдийн олон найрлагт бичил тэжээлийн бэлтгэл өндөр тунд АД амин дэмээр тасралтгүй хангах тогтмол хэрэглээг нэмэгдүүлэх зэрэг зөвлөмжийг манай улсад өгчээ. Тод мэдэн Дуянг Даватар.